Арим дүзгчтэй хөргөлцөг мэдээлэл хөтөлбөрийн эхэлж байна. Мэдээ эхэлж байна. За 2016-аас 2017 оны хичээлийн жилд манай аймагт шинээр цэцэрлэгт орох 1080 хүүхэд байна. За эдгээр хүүхдийг бүртгэх үйл ажиллагаа энэ сарын 11-ний өдрөөс явагдах юм. За тэгвэл хүүхдээ шинээр цэцэрлэгт оруулах гэж байгаа эцэг эхчүүд юуг анхаарах хэрэгтэй талаар бид сургуулийн өмнөх боловсролын байгууллагын багш нараас тодруллаа. За 2016-аас 2017 оны хичээлийн жилд цэцэрлэгт шинээр орох насны 1080 хүүхэд манай аймагт амьдарч байна. Тэгвэл эдгээр хүүхдүүдийг цэцэрлэгт бүртгэх үйл ажиллагаа энэ сарын 11-ний өглөөний 8 цагт эхлэх юм байна. За бүртгэл цэцэрлэгүүдэд явагдах бөгөөд эцэг эхчүүд өөрийн оршин сууж буй багт байрладаг цэцэрлэгт өөрийн иргэний үнэмлэх хүүхдийнхээ төрсний хэрчилгээ иргэний бүртгэл мэдээллийн тодорхойлолт авч очих хэрэгтэй гэж боловсрол соёлын газрын мэрэгжилтэн хэллээ. За эцэгчүүд бүртгүүлэхэр хэрэгтэй бол өөрсдийн иргэний үнэмлэх, за тэндээс бол юу харах вэ гэхээр мэдээж хамрын сурах тойргийг харна. За мөн хүүхдийн төрсний гэрчлэгээ их хуртайгаа хуулбартаа канадсан байвал зүгээр. За мөн одоо шилжин суурьж байгаа болон одоо шилжилт хөдөлгөөнтэй уялдаатайгаар бол иргэний бүртгэл мэдээллийн тодорхойлолт авчрах хэрэгтэй. За багийн засаг даргын тодорхойлолт бол тэр шаардлага байхгүй. Тийм. За хоёр настай хүүхдтэй эцэг эхчүүд хүүхдээ цэцэрлэгт өгөхийн өмнө хэд хэдэн зүйл анхаарах хэрэгтэй байдаг нь за бид энэ талаар сургуулийн өмнөх боловсролын байгууллагад ажилладаг багш нараас тодруллаа. Тухайлбал эцэг эхчүүд хүүхдийнхээ дархлааг сайжруулах хэрэгтэй, мөн хүүхдээ товлолт вакцинд бүрэн хамруулах, халбаг барьж өөрөө хооллох чадварыг нь төлөвшүүлэх шаардлагатай байдаг байна. Хэрэв вакцинд хамруулаг бол цэцэрлэгүүд таны хүүхдийг бүртгэхгүй юм, түнчлэн жив хэрэглэлгүй коршонконд бие засуулж сургасан байх хэрэгтэй гэн. За мөн таны хүүхэд бусдыг хазах, майжих зэрэг буруу зуршилтай бол түүнийг нь засах нь чухал юм. За учир нь ийм зуршилтай хүүхэд ангийн хүүхдүүдээ ямар нэгэн байдлаар гэмтэх эрсдэлтэй байдаг талаар цэцэрлэгийн багш нар ярьж байна. Хүүхдээ маш сайн биеийн дархлааг сайжруулах, хоёрт болохоор юугаа хүүхдээ ширээн дээрээ суугаад халбаа бариад бие даач хоол цагаа идэж сургах, мөн коршонконд суугаад бисдэг памперс хэрэглэхгүй байх, дөрөвдөрт нь болохоор нөгөө буруу зуршилгүй байх хэрэгтэй. Жишээ нь буруу зуршил гэдэг нь болохоор хазах, майжих ийм зуршилтай хүүхэд байх юм бодвол тэрийгээ зуршлын арилт цэцэрлэг төгөхгүй эсвэл багшд нь тэр зуршлын талаар мэдээлэл өгч байх хэрэгтэй. За хоёр настай хүүхдийн насны онцлог нь юу вэ? Хоёр настай хүүхд томчуудын тусламжтайгаар үйл ажиллагааг ерөн өөртөө хийдэг. Ер нь бол хүүхдийг хөтөвчдөр суулгаж сургацсан байх хэрэгтэй. Анхны цэцэрлэгт ороход. За хоёрт бол эцэгчүүд маань хүүхдөөр өөрийнхөө эд зүйлсийг бас бусд хүүхдүүдээс ялгаж таньж байх хэрэгтэй. За ташрам дуртахад ирэх хичээлийн жилд манай аймагт нийт 36 цэцэрлэг ажиллана. За үүний 27 төрөмчийн үлдсэн нь хувийн өвчлөх юм. За энэ нь цэцэрлэгийн насны нийт хүүхдийг хамруулах хүчин чадалтай гэж үзэж байгаа юм байна. Хөтөлбөр үргэлжилж байна. За иргэд эрүүл мэндийн даатгалын сангаас эмийн хөнгөлөлт үйлчилгээг авах боломжтой байдаг. За тэгвэл холбогдох байгууллагын шийдвэрээр энэ хүү жагсаалтанд илэгний вирусын эсрэг үйлчилгээтэй эмүүдийг нэмж оруулжээ. Иргэд эрүүл мэндийн даатгалын сангаас амбулаторийн тусламж, эсрэгэн засах, өдрийн имжилгээ, хорт хавдрын болон мусад өвчний хөнгөвчлөх имжилгээ, өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээнд шаарлагтай протез эмнэлгийн хэрэгсэл, оншилгоо шинжилгээ, эмийн үнийн хөнгөлөлт зэрэг үйлчилгээг авах боломжтой байдаг. За тухайлх юм бол энэ жил эмийн үнийн хөнгөлөлтөнд 171 нэр төрлийн 544 тонгийн эмийг нийгмийн даатгалын байгууллагатай гэрээ бүхий эмийн сангуудаас 30-80 хүртэл хувийн хөнгөлөлттэй үнээр авах боломжтой болсон байна. За өмнө 134 нэр төрлийн 218 тонгийн эмийг хөнгөлөлттэй үнээр олгодог байсан. За мөн энэ жил нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тогтоолоор элэгний вирусын эсрэг үйлчилгээтэй 5 эмийг хөнгөлөлттэй олгох эмийн жагсаалтад багтаасан байна. За нэмэлтээр энэ эмдэр бол одоо өрөвслийн эсрэг вирусын эсрэг одоо мэдрэл сэргээх зүрх судасгээд одоо бүхий л төрлийн өвчний оншиг одоо өвчнийг намдах хөвдөлт зовирыг бууруулах эдгээх бүх чиглэлээр одоо эмийн нэг төрлүүд бол гарч ирсэн. За үүнээс бол түрүүн бас ер нь иргэд асууж байгаа иргэний вэ вирусын гэхдээ одоо 5 юм нэгэн өндөр өвчтэй юм одоо энэ юмд орж ирсэн байх шээ те. А мөн дархлаа сэргээх биеийн одоо дархлаа сэргээх чиглэгдсэн бас эмийн нэр төрлүүд бас нэлээ орж ирсэн. Хүүхдтэй холбоотой бас амин дэмий витамины нэр төрлүүд орж ирсэн. Тэр энэ удаагийн бол одоо нийгмийн бас эмзэг давхаргын хинч гэсэн одоо хүртэж болохоор
өмнөх юм дээр бол бас огт хэрэглэхгүй юм байна гэж иргэд бас шүүмжилдэг байсан. Тэгэхээр энэ эмийн нэр төрлийн хувьд бол ер нь харьцангуй бас даатгуулж иргэд рүү чигсэн. Ийм одоо бас хэрэгцээт юмнууд бол орсон байгаа нь харагдчихаг. Манай аймгийн хэмжээнд нийгмийн даатгалын байгууллагатай гэрээ бүхий 17 эмийн сан байдаг. За үүнд их хөрөл, алтан ундах, бамбай, дархан жинсуул, лидер, орхон эм хангамж, үн дилэг, энэрх заяа, яргуужин, тэлмэн нур, гих мэдчлэн гэрээ бүхий эмийн сангуудаас та дээр дурдсан 171 нэр төрлийн эмийг 30-80 хүртэл хуваар хөнгөлүүлэн авах боломжтой. За энэхүү эмийн нэр төрлөнд даатгуулагч иргэд рүү чиглэсэн хэрэгцээ шаарлалтаа юм орсон гэдгийг онцолж байна. За иргэд төмөлөлтөө өнөр авах боломжтой эмийн жигсаалтыг ЭН даатгал цэгимэн сайтаас авах боломжтой. Тайгад оргилцэг мэдээлэл хэлбэрийг үзэж байна. За энэ онд тохиох хотын 40 жилийн тохиолдуулан манай аймаг баялаг бүтээгч 40 аж ахуй нэгж болон аймгийн шилдэг 9 аж ахуй нэгжийг тодруулнаа. За тэгвэл өнөөдөр аймгийн засаг даргын зөвлөл хуралдаж аймгийн шилдэг 9 аж ахуй нэгжийн нэрсийг тодруулсан байна. За шилдэг аж ахуй нэгжүүдийн хэд хэдэн чиглэл салбар тангилан тодруулсан. Тухайлбал аймгийн төр захиргааны шилдэг байгууллагаар хотын захирагчийн албад тодорлоо. За мөн хот тогтоох газар болон эрсдэл компани хотын өнгө төрхийг сайжруулахад оруулсан хувь нэмэр өндөр тул аймгийн шилдэг байгууллагаар тодорлоо. За түүнчлэн автозамын байгууллагуудаас шилдгийг тодруулахад 3 аж ахуй нэгжийн нэрсийг дэвшүүлсэн. За эдгээр компаниуд нь сүүлийн 4 жилийн хугацаанд хотын хэмжээнд хийгдсэн 30 гаруй замын ажлын ихэнхийг гүйцэтгэсэн. Тэгвэл засаг даргын зөвлөлийн гишүүдийн олонхын саналаар Жавхлан Таргуу компани шилдэг аж ахуй нэгж боллоо. За мөн гэрэлтүүлгийн аж ахуй нэгжүүдээс Орхон Тех компанийг аймгийн шилдэг 9 аж ахуй нэгжийн нэгээр шалгаруллаа. Замын байгууллагууд дотроос яг нийтдээ 33-4 ажил хэсгийн 4 жил хийгдсэн. Энийг нэг 4-өс устдаг эрдэнтийн компаниуд хийсэн байна. За энэ дотор сэцэл үүсгэн утгын дараа Орхон Азцаа, Жавхлан Таргуу, Зөвсцас гэд эрдэнтийн компаниуд ажил хийсэн байгаа. За энэ компаниудаас бид нар Жавхлан Таргуу, Орхон Азцаа, Зөвсцас утгын дараа гэсэн компаниудыг дэвшүүлж байгаа. Тэгэхээр тодорхой танилцуулгын хүмүүсүүд нэмэгдээ тайлбарлах байна. За Зөвсцас утгын дараа Орхон Азцаа, Жавхлан Таргуу компаниуд бүгд тэд хоёроос За тэгвэл үйлдвэрлэлийн салбарын шилдэг аж ахуй нэгжээр Ачид Ихт компани тодорлоо. За тус компанийн хувьд жилд 10 тонн катодын цэвэр зэс үйлдвэрлэдэг 200 гаруй шинэ ажлын байр бий болгож татварт 3.8 тэрбум төгрөг төлсөн байна. За энэ ангилалд Эрдэнэт Foods, Эрдэнэт Кашмир компаниуд мөн нэр дэвшсэн. За Ачид Ихт компани цэвэр зэсийн үйлдвэр Ачид Ихт компани яг байгууллагатай эсэлтийн өдрөөс жилдээ 100,000 тонн катодын зис үйлдвэрлэх хэр байгуулагдсан 2014 4 10 сарын 10-нд нээлттэй хийсэн 100% катодын хөрөнгө оруулалттай компани байгаа. За Ачид Ихт компани 34% эрдэнэ үйлдвэр 66% Ачид Ихт компани эзэмшдэг ийм үйлдвэр байгаа. За Ачид Ихт компани орон нутгад 200 гаруй шинэ ажлын байр бий болгосон. За бүтээн байгуулалтын явцад гайл нэмэгдсэн үйлдвэрлэлийн албан татварт 3.8 тэрбум төгрөг төлсөн. За 20 тэрбум төгрөгийн бараа ажил үйлчилгээ орон нутгийн байгууллага аж ахуй нэгжүүд хувь хүмүүсээс худалдаж авсан ийм татвартай үйл ажиллагаа явуулж байгаа компани байгаа. За харин эрүүл мэндийн салбарын шилдэг аж ахуй нэгжээр ачлалт нар өрхийн эрүүл мэндийн төв шалгарсан. За мөн боловсролын салбарт аймгийн боловсрол соёлын газар, спортын салбарт Хангард спорт ортон тус тус шалгарч хотын 40 жилийн ан хүрээнд шалгарсан шилдэг 9 аж ахуй нэгжийн нэг боллоо. За тэд энэ сарын 14-нд шагналаа гардан авах юм. Дараг мэдээ. За аймгийн засаг даргын хамгийн газрын нэг цонхны үйлчилгээнд улсын бүртгэл статистикийн газрын иргэний бүртгэлийн үйлчилгээг төлөвлөрүүлэхээр болсон байна. Мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. 5-р сарын 4-ний өдрөөс эхлэн аймгийн засаг даргын хамгийн газрын нэг цонхны үйлчилгээндэр улсын бүртгэл статистикийн газрын иргэний бүртгэлийн үйлчилгээг тогтмол үзүүлэхээр болсон байна. Ингэснээр Булаг, Баян Булаг, Хүрэн Булаг, Урт Булаг, Согоод, Бүрэн Бүст, Багийн иргэд иргэний бүртгэлийн үйлчилгээг шуурхаа чирэгдэлгүй ойроос авах боломжтой болжээ. Тэгэхээр энэ болохоор Баян Өндөр сумын Булаг, Баян Булаг, Хүрэн Булаг, Уртулаг, Бүрэн Бүст, Согоот гэсэн энэ 6 багийн иргэдэд үйлчлэнэ. За ямар үйлчлэгээ үзүүлэх вэ гэхээр төрөлт,
гэрлэлт, гэрэл цуцлалт, гэрэл зэрэгэлт, овогнэр өөрчлөлт, өөрчлөлт нас оролтын бүртгэлүүдийг хийн. За тэгээ дээрэс мөн дээр хэлсэн саяны багуудын иргэний үнэлгээг эндээс олгоно. Дээр дурдж хэлсэнчлэн гэрлэлтийн болон гэрлэл цуцлалтын өөрчлөлт нас оролтын бүртгэл зэрэг үйлчилгээг дээрх 6 багийн иргэд заавал улсын бүртгэлийн хэлтс дээр очиж авах шаардлагагүй болж байгаа юм. За иргэний бүртгэл нь иргэний гэр бүлийн байдлын бүртгэл, иргэний үнэлэхний шилжилт хөдөлгөөний бүртгэл гэсэн төрөлтөй байдаг бөгөөд иргэний гэр бүлийн байдлын бүртгэл нь шинээр төрсэн хүүхдэд төрсний гэрчилгээ олгож шинэ эцэг гих тогтоолтын бүртгэл, гэрлэлтийн бүртгэл, гэрлэл цуцлалтын бүртгэл, гэрлэлтийн баталгаа дахин олголтын бүртгэл зэрэг бүртгэлийн үйлчилгээг үзүүлж ажилддаг байна. За манай улсад зээлийн батлан даалтын тогтолцоо бий болоод 3 жил болж байна. За тэгвэл энэ хугацаанд манай аймгийн 6 аж ахуй нэгж энэ батлан даалтанд хамрагдсан байна. Зээлийн батлан даалтын санал бизнес эрхлэгчдийг дэмжих, тэдэнд тулгамддаг асуудал болох банк санхүүгийн байгууллагаас зээл авахд барьцаа хөрөнгө дутагдaltaй байгаа асуудлыг шийдвэрлэх зорилгын хүрээнд байгуулагдсан. Монгол Улсын Засгийн газраас 5 дэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг батлан даалтын санд оруулж, зээлийн батлан даалтын сангийн тухай хуулиар тухайн сан 50 дэрбум төгрөгийн батлан даалт гарах хэрэгтэйгээр байгуулагдж байсан байна. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 412 жижиг дунд бизнес эрхлэгчдэд 78.8 дэрбум төгрөгийн зээл авах боломжийг бүрдүүлжээ. Үүний үр дүнд 3400 орчим ажлын байр хадгалагдаж 1370 ажлын байр шинээр бий болсон байна. Зарим манай аймгийн хэмжээнд өнгөрөх хугацаанд 6 аж ахуй нэгж зээлийн батлан даалтын санд хамрагдаж 450 орчим сая төгрөгийн зээлийн батлан даалт гаргасан байна. Тэгэхээр энэ бол байнга өсөлттэй байгаа. За зээлийн батлан даалтын сангийн үйл ажиллагаа ирэх 3 жилийн байдлаар бол ер нь нийт 150 орчим төгрөгийн зээлийн батлан даалт гарна гэсэн юм чигтэй байна. Асуудал бол мэдээж хэрэг зээлийн батлан даалт нэг барьцаа хөрөнгийн асуудал дээр л хүндэрч байгаа. Энэ хүндэрж байгаа асуудлыг давалт болоход бол зээлийн батлан даалтын сан оролцож батлан даахад бол бэлэн байгаа. Тэгээд иргэд маань энэ дээр юу анхаарах ёстой вэ гэхээр зэрэг тухайн судалж байгаа банкныхаа байгууллагад эхлээд хүсэлтээ гаргах ёстой. Иргэн бизнес эрхлэгч иргэн болвол иргэний хүсэлтээ гаргана. Аж ахуй нөхцөл аж ахуй нэгжийнхаа нэр дээр хүсэлтээ гаргах ёстой. Тэгэхээр зэрэг банкны байгууллага судалж үзээд өөрөөр хэлэх юм бол тухайн барьц тухайн бизнес эрхлэгч иргэний маань барьцаа хөрөнгийн хүрэлцээ одоо дутж байгаа тэр хэмжээндээ хүсэж байна тийм ээ. Гэхдээ авж байгаа зээлийнхаа 60 хүртэл сая төгрөгийн зээл авж байгаа бол 600 сая төгрөгийнх нь хүртэл дээд хэмжээнд батлан даана. 40% тухайн иргэн аж ахуй нэгж өөрөө даах хэрэгтэй байна шүү. Тэгэхээр зэрэг энэ шалгуур үзүүлэлтээ нэгдүгээр тангаж байгаа хэрэгтэй. Хоёрдугаарт нь болохоор зэрэг урд нь авсан зээл санхүү төсөл хөтөлбөрөөр авсан ч байдаг юм уу, бизнесийн ч юм уу энэ зээл хөтөлбөр нь эрсдээгүй хугацаа хатрээгүй ийм байх ёстой гэсэн шалгуурыг тавьж байгаа. Гуравдугаарт нь болохоор зэрэг тухайн иргэн аж ахуй нэгжийн тухайн орон нутгатаа байнга орсон суудаг байх ёстой гэсэн юм шаардлага байна. За гэний эцэд нь бол нэг бол шалгуур бол 40% хангах ёстой тийм ээ. Тухайн авч байгаа зээлийн үр дүнгээр хийх гэж байгаа ажил үйлчилгээ бизнес нь тогтвортой байх гэдэг шалгуурыг одоо банкны байгууллагад нотлсон шалгасан байх ёстой гэсэн юм шалгуур тавьж байгаа. Ямчаас манай банкны байгууллагууд маань ялангуяа энэ батлагын зээлүүд дээр бол уян гатан амтхаа гэж найдаж байна. Нийт батлан даалтын 64.6% нь Улаанбаатар хотноо 35.4% нь орон нутгийн зээлд гаргасан байна. Түүнчлэн батлан даалтын санд банкны хүүсрээс гадна жижиг дунд үйлдвэрлэл бизнесийг дэмжих бусад төсөл хөтөлбөрөөс санхүүжиж байгаа зээлд батлан даалтыг гаргаж байна. Оргил цаг мэдээлэл хөтөлбөр танд хэрэгтэй ашигтай мэдээллийг дуулгадаг бизнес мэдээгээр үргэлжлэнэ. Өдөгчтэй бүхэнд бишрэл Тэнүү хангай компани газа хөнгөн бетон блок гэж танилцуулж байна. Тус үйлдвэрийн 2008 оноос үйлдвэрлэж байгаа газа бетон блок нь MNS 831-2001 стандартын шаардлагыг хангасан гэдгээрээ онцлог давуу талтай бөгөөд D500-аас D900 маркийн 600, 360, 240 мм, 600, 360, 120 хэмжээтэйгээр үйлдвэрлэгддэг. Тус үйлдвэр нь өөрийн түүхийд цагаагаарын нөхцөл тохируулан үндсний стандартад нийцүүлэн хамгийн сүүлийн үеийн технологийн үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажилладаг. Бүтээгдэхүүний онцлог давуу талаас дурдвал хүний биед хоргүй байгалийн цэвэр бүтээгдэхүүн дуу чимээ цуураг өөртөө шингээдэг, чийг авахгүй тул мөөгөн цэр бактери хөх зүржихгүй, чулуу пилта өнгөлгөө шавар хийх үед цавуу болон шавар баг орох ба хөрөөдөх өрөмдөх цоолгот хэлбэр. Дулаан дамжуулалт багтвал дулаанаа байрдаг, гал шатдаггүй, гал тархахаас сайн хамгаалагддаг. Өөрийн хөнгөн болон бат бөх чанараараа газар хөдлөлтөнд өртөх магадлал бага.
гэх мэтчлэн олон давуу талыг мэдрүүлэх болно. Бүтээгдэхүүн өндөр чанартай гарч байгаа нөхөдлийн 400-500 маркийн даацын зориулалтын цемент Орос Албаны улсын химийн бодис зэрэг сайн түүхий эдийг ашиглалтад оршиж байна. Хэрвээ та сонирхож илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 9635588 9636 77 тэгтэг дугаарыг утсаар холбогдорой. Оргил цагмын дэлгэц хөтөлбөрийн 21 цагийн дугаарыг дурч бидэнтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Та бүхэн орой амралтаа аяд тухтан өнгөрүүлээрэ маргааш шинэ цагтаа шинэ мэдээлэлтэйгээр эргээд уулзцгаая. Баяртай үзэгчтэй. Хөтөлбөрийн төгсгөл цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна.